Монгол улсын соёлын гайвуутад зүтгэлтэн зохиолч Дам Даржаагийн намсрайн зохиол Гандерсийн хотын хандрамам төгсгөлийн 5 дугаар хэсэг. Барилгын цэргийн ангид жил хэртэ ажиллаад тэнд офицер болж дэвшлээ. Энэ хугацаанд өрлөгийн ажилд идэвхтэй ажиллаж дайчдын ажил мэргэжлийн уралдаанд тэргүүлсэн учраас тэргүүний барилгачин залуу алтан медалаар шагнагдв. Хамгийн их санаа зовж байсан хандармаагаас минь цор ганцхан захаа ирээд сураггүй боллоо. Гурван сарын дараа нэг захаа ирсэн нь түүний минь сүүлчийн захаа байлаа. Хайрт минь сайн байна уу? Инхри багийнхан хүсэл тэмүүлэл болсон Гандерсийн хотоо барих хувьтай төрсэн чинийхэн ажилт чинь амжилт хүсэн эрүүл инхийг ерөө. Миний би сайн байна. Юутач гэсэн дав даривхан чамдаа очиж чадахгүй нэ. Мооч гэсэн мах цусны минь тасархаа гэж хэлэх энэ ертөнц тэрх цор ганц хүн эцгийн минь би нууцсаар л байна. Одоо бүр хэвдрийн хүн болж асрамжинд байна. Өсгөөс минь өдий хүртэл намайг тамлаж, хов заяанд минь шороо цацсан, молгоо мөнгөний эцгийн минь толгойг эргүүлсэн хойт их минь өнгөтэй өөдтэй гэсэн бүхнийг аваад алга болсон. Тэр нь ч дээртэй. Аавыг минь өндийх тэнхэлгүй болонгууд өөрийнхөө мөрийг хөөсөн тэр авгаан ивэлэр энэ хорвоот хин дотхов. За эн ч яах вэ? Харин аав минь ойрдоо буруу хараад л ойлаад байдаг боллоо. Энэ бол мэдээжийн хэрэг. Намайг илгийг минь эмтэртэл гомдоож байснаа отоо л ухаарч нөхөж болшгүй төмөн буруу алдааныхан төлөө л ойлж байгаа хэрэг. Хүн юмыг өнгөрсөн хойно харамсан гэмшиж түүнийг цагаатгах хүч хугацаа үлдээгөө болсон хойно эмгэнэлтэй юм байтгүй бололтой. Нэгэнт амьдрал хов тавилан түүнийг ингэж өөрийн өөрөөр нь яллуулж байхад би нэмж сэтгэлийн зовоогоод ч яах вэ? Миний тухайд ч яах вэ? Гадна гарч ир, гэрт орж эм хүн болоод л амьдрал юм гачигдлыг дальмдуулж өрхөндөө оруулах гэж оролцсон хүн байх л юм. Гэвч надад итгээрэй. Одоохондоо өдр хоног өнгөрөх тутам нахиалж байгаа цэцэг минь их болох хүн гэдгийг хүмүүст ойлгуулах намайг аварч байна. Аавын төрөл садангийн нэг хүн ирсэн. Үхэр малыг нь зараад бараг дуусч байна. Энэ нь ч дээр биз. Тэгээд ч өөрөөр яаж амьдрах вэ? Аавын минь биеийн тухайд бол итгэлгүй болсон. За, ийм л байх шивтэй. Захаа их бичиж байгаарай. Би чамаас хоёрхан захаа авсан шүү дээ. Би маш олон захаа бичсэн. Чи минь ч яхав хаш цагаан ордноон бариад л сайн сайхан яваа бизээ. Чиний баяр бол миний баяр адилхан шүү. Найдс нь аавынхаа байдлыг харсаар айгүй бол эндээ амарч нь байх. Иймд хэдийд чамдаа очих нь тодорхойгүй болох нь ойлгомжтой бизтэй. Сайн сайхныг чамдаа хүсэн ерөө. Чамаага тэврэн ясалсан хандармаа чинь. Энэ цагтлын хариуг өгөөд удаагүй байтал би өөр ангид шилжив. 7 хоног болгонд бичсэн захааны минь ихэнх нь хайчдгийн болоо. Хандармагийн бичсэн захаа яагаад ирдгүй юм гэсэн бодол гайхаж төрүүлж байлаа. 2 сарын дараа хандармаадаа очихоор төлөвлөж байтал хандармаад явуулсан бүх захтал минь буцаж ирлээ. Доктын гадна өнцөгт энд байхгүй учир буцаав гэж. Торим утаахан бичгийн хэвийг урд нэг удаа үдсэн юм шиг санагдж байлаа. Аймшигт хар бодол намайг нөмөрч, үе төмөн эргэлзэл тэнгэлзэлд уймарч гүйцлээ. Барилгад ажилдаг нэг найздаа сургийг гаргаж өгөөч гэж захтал бичсэн боловч тодорхой хариу авч чадсангүй. Тэрээр нэлээд сураглаж лавлсны эцэст хандармагийн аав нас барж, мал хөрөнгөний ах дүүгийн нэг хүн зарж борлуулаад, хашаа байшингийн ав хүн олдоогүй учраас орхиод явсан гэв. Хашааны модыг айлууд нь зөөж түлсээр үгүй болж эзгүй байшинд нь хөөхтүүд гал тавьсан учир зүйл дууссан тухай хариу авлаа. Мөн хандармаа хот явах санаатай байсан боловч биеийн мууцсан тул аймгийн эмнэлэгт хэвтжээ. Давхар биеийн дээр бөөрийн өрөвсөлтөй хүндхэн байсныг ах дүүгийн нэг хүн эмнэлгээс гаргаж авсан. Хот явсан, өөр тийшээ явсан эсэх нь үл мэдэгдэн гэжээ. Өөртөө хантай боллоо гэсэн ойр залуу насны минь баярт бодол эрттэж хандармаатай өнгөрүүлсэн дурсгалт сайхан өдр хоногуд алс эртийн зүуд мэт өнгөрлөө. Хар багасаан дассан хөөхд ахуй цагийн гинэн цайлган итгэл юутай ч зүрлэшгүй анхны дурлал
ирээдүйд тэмүүлсэн итгэл мөрөөдлийн минь анхны цочлыг асаагч хамдармаахан хайрлсан тэрхүү хайрыг юугаарч орлуулж чадсангүй. Дахин бэ хэнд ч дурлан хэнийг ч хайрлахгүй зөвхөн хандармаа бит хоёрын мөнхийн мөрөөдөл болсон амьдрсэн хотын тухай сайхан бодолдон хөдлөгдөн явсаар 10 хэдэн жилийн ардан хийчээ. Ямар ч зүйл өөрийн үүсэн гарсан их үндэстэй байдаг. Нэг л өдөр хөдлөмрийн хичээлээр хандармаатай багшийгаа баярлуулахын тулд хийсэн урмуутайхан цаасан байшинд л миний амьдралын бүх утга учир агуулагдж байсныг тэрхэн үедээ мэдээгүй лээ. Тэр байшин намайг Сережатай танилцуулж, эмээгийн үлгэрийг яриулж, онц дүн өгч, дахин хийх хүслийг төрүүлж, сүүлдэн бүр ирээдүйд хөтлөн сайн сайханд урайлж, нэг насны минь салшгүй хөдлөмөр болчээ. Адья багш өчүүхэн зүйлээр намайг танин авьяас бэлгийн минь үүдийг нээсэн ч юм уу? Бөөмөт. Хандармаа баг болчирч гэсэн надад хичнээн их зүйл мэд үснийг би юр мартадгүй. Гандарсын хотын сайхан хандармаа минь. Тийм ээ. Би ингээд л бүх насаараа барилгад зүтгэсэн юм. Бид цэцэрлэгийн барилгыг хугацаанаас нь 2 сарын өмнө дуусгаж чанарын онц үзүүлэлттэй хүлээлгэн өглөө. Хийсэн хөдөлмөрийнхөө үрдүнг харах сайхан шүү. Тэр тусмаа барилгын ажил бүрч сайхан. Дараа нь бид цэргүүдээ 2 хоног сайхан амарч зугаалуулах ажил зохио. Би оройн салхинд гаранга хуарн дээр явган очий гэж шийдээд жолооч дуудсангүй хуарнгийн зүг алхлаа. Сая боссон барилга шинхэн нутагт буусан айл шиг ойр орчиндөө цэмцэн харагдана. Хэдхэн хоногийн дараа энэ барилга хөөрхөн хүүхдүүдийн баясгалант дуунд уламж өнгө чавха орон одоогийнхоо дуугүй дүнсгэр байдлыг орхин жинхэнэ жаргалын ордон болон доо гэж бодоход сэтгэл ой. Ер нь хүмүүсийн дуу шуугаан амьдрал жаргал үгүй бол ямар ч тансаг сайхан ордон амьгүй дүлийн юм даа гэж энхэн зур бодогдов. Тогломын талбайд хүүхдүүдийн гандарсан хотыг нүүлгэж авчран байгуулсан харагдана. Зүгээр ч үгүй тэнд яг л хандармаа бит хоёрын ярьж байсан шиг жижигхэн хөөрхөн уул хийж ар өргөө яраалахсан нь холоос цэцгийн мандал шиг үзэгдэнэ. Түүний дэрэгдүр өнгөрөхд хуучин гандарсан хотын дарга туранхай борхүү маань хүүхдүүдийн дунд торолцсон хотоо тогчулж буй харагдана. Бяцхан хотыг тогломын талбайд нүүлгий гэхэд дургүйцэн тэр шөнө нь хөө зарим байшингаан гэрлүүгэн зөөж аваачсныг санаад инээд хөрөв. Юм гэдэг сонин шүү. Зундуугаан байшин байсан газарт шин барилга барихаар нэг жилийн өмнө ухахад хандармаа бит хоёрын бяцхан барилгууд гарсан гэдэг. Тоосхны шавраар хийж шатааж байсан учир бүх бат болж байжээ. Сергей Михайлович бит хоёр аль аль нь дуу цөөнтэй болоод ч тэрв яагаад урд өмнө 5 сар гаруй хугацаанд хамт ажиллахдаа багадаа энд байснаа ярилцаагүй юм бол. Хоёулаа дуу цөөнтэй болоод тэр юм байх та. Тэгээд ч бидэнд үүх түүхээ бүгдийг дэлгэн суух завч хөлөгч байсан биз дээ. Сережа багад тэднийх Монголд энд тэндгүй байсан учир тэр бүхнийг тодорхой санахгүй байна гэдэг. Харахч үгүй дээ. Тэгтэл гандарсан хотын тухай мартаагүй явж шүү. Хүний амьдрал гэдэг мөн хачнаа да. Хэрвээ хандармаатай л одоо уулздаг бол бид гурав багийнхаан бүх зөнч сайхан хүслээр амьдарч явна шүү дээ. Сережа минь 2 хүүхэдтэй сайхан эцэг болчихсон байдаг. Айх өрхий хандармаа минь. Энэ орчлонгийн нэгэн бөөрнө. Чи байна уу? Үгүй юу. Хэзээ чи надтай учирч хэдийд чи гандарсан хотоо барих юм бэ? Өөрийнхөө болон чинийхэн хүслийг гүйцээж яваак минь ганц удаач гэсэн хардаг болоосоо доо чи гэж бодсоор нэг мэтгэнэн цэргүүдийн асарт ойртон иржээ. Тэд мань бөөгнөрийн шуугилдаад барилдацгааж буй бололтой хөгжилтэй гэж жигтэйх. Даавуу асрууд игнүүлж тэлсэн нь үнэхээр ч наадмын гатар шиг харагдаж байна. Анх ирэхэд энэ утгийнхан цэргийн улсаас бишүрхэнгүй байсан одоо хараач. Манай нөхдүүд хэд хэдэн охтуудтай уулзчих санал зогсцоож байна. Тэр цэнхэр дээлтэй явж байгаа полдгор байлдагч лав нөгөө сахилга амлуулдаг нөхөр мөн дөө.
Зөргө тэслэгч маань цэргүүдтэйгээ байрлалтаа. Эх хөөхи хараач. Тэгээд бас газрын сава болж гүйцэхнэ. Унаа дөрхлөө. За байц. Би ер нь эдэн дээр очихон боли. Намайг харангуутал салбарын дарга ирлээ гэж гинт хаа нэгтэйгээс командын дуу хатан барилдаан зогсож огтуудтай уулзаж байгаа нь санд мэд салцгаа. Гар нэгтэй залуус минь ганц оройч болов сайн нар гэж авав. Эдний хүчинд би нэр төртөө яваа хүн шүү гэж бодохын сацуу би ер нь хэдэн тоосгонд гар хүрлээ гэдэг бодол цочоо. Гэвч би салбарын даргуулсан сүүлчийн 2 жилээс өмнө бол цэрэгтэйгээ адилхан л хээлцэж явсан. Тиймээс ч улс надад өндөрх итгэл найдвар хүлээлгэсэн. Хэрвээ одоо аарсаар зөөлтөй хөөцөлдөн тийм байдлаар байвал бүх зүйлийг явц цав зохицуулах удирдлах алдагдана. Олон талаас нь бодож боловсруулсан хамт олныг үйлдвэрлэлийг зохион байгуулна гэдэг бас ч тийм амаргүй гэж санан өөрийгөө цагаатгав. Гэр рүүгэн эргэх гэтэл 2-3 энгийн ховцтай хүн цэргүүдтэй барилдаж буй харагдав. Ингээд л болдгүй улстай цэргийн хуарын дотор энгийн улс орчихсан божигнаж байх. Энэ харуул манаа нь хаан ч юугаа ч хийж явдгийм гэж бодсноо очихоор шийдэж шуутхан алхалсаар дөхөн хөрөв. Дуулж бай, ном хүн гэд ангийн жижигрийн улаан тэмдэг зөөсөн ахлах тэслэгч цогтой өөдөөс хөл тавин ирлээ. Болноо гэж команд буулгахад нөгөө хідэн хүн миний өөдөөс шуутхан алхаж ирэх нь инженер Бата, нөгөөх нь Сергей Михайлович байлаа. Нарга нэг тасалсандаа гэмшин үргэлжлүүлэхийг хүслээ. Манай Сергей Михайлович сэргүүдтэй барилдахдаа Монгол бүхий мэх мэдхгүй болохоос биш цээжний бяр гарийнхаа тэнхээгээр гайхуулж байв. Маргааш оройн аймгийн зарим удирдах нөхөд барилга конторын дарга бидний цайлганд урьсан учир офицер уттайгаа очив. Хөнгөн боловч аятайхан зохион байгуулсан тэр цайллага дээр цэцэрлэг барьж өгсөн явдалд бидэнд талархал дэвшүүлж цаашдын ажилд амжилт хүсэж байлаа. Бас соёлын ордынхын цахилгаан хөгжим тоглон бүжгэн дөрн. Хуучин зүс сайн таних нэг хүүхэнтэй бүжгэллээ. Тэрээр барилгын мастер гэх бөгөөд бидний гэрсний дараахан гагнүрийн электрод гуйж анх танилцсан. Барилгын ажилтан бид элэг нэгтэй байдаг тул би урайлахын тусалсан. Дараа нь манайд цайны эсвэл авчирч өгөхд би савандын чихэрхийн өгч овоо нүүр хагаран маргааш оройн нь кино үзэхээр тохиролцсон. Гэвч би очиагүй. Түүнийг цэнцэрэн гэдэг. Вайс бүжгийн намуухан аянд сайх хөөхөн уйран болов уу гэлтэй сэргэлнүүд нь ямархан нэгэн зүйлийг санаашран байгаа нь илт. Түүний зөөлөн амьсгал хаяа хатар дээгүүр сэрвэлзэх нь нэг л эгдүүтэй. Та энэ нутгийн хүн үү гэхэд бүсгүй шоолж байгаа ч юм шиг мушилдсанаа. Тийм ээ. Та нар маргааш хэдийд хөдлөх вэ? 11 цагийн үедэл явна да. Яах нь цайнаас өөхн үү гэж тоглоом хийхэд нэгм хэлэх гиснээ болчихов. Би баахан санаа зовж таныг урд нэг л харсан юм шиг санагдах юм гэж үнэн хэллээ. Харсан л байлгүй надад ч бас тэг санагддаг юм. Хотод байсан уу? Үгүй би 10 хэдэн жил энэ л нутгатаа байгаа гэснээс өөр юм ярилцсангүй. Бид хоёр хэсэг бүжгэллээ. Хөгжим зогсон бүсгүйг сандалд төхүүлж өгөхөд би таныг нэлээн эртнээ сайн таньна гэж маш нухацтай хэлв. Хүмүүс хоорондоо дүнгэр дүнгэр ярилцсан байх зуур би хүүхнийг сайтар ажиглав. Ашгүй нарга цэнгэнд сэтгэл хөөрсөн улс бидний байдлыг нэгэх ажиглахгүй байгаа бололтой. Дараагийн бүжигт олигтойхон хідэн үг солие гэж шийдлээ. Та намайг яагаад тийм сайн таньдаг вэ? Танилгүй яхав. Харин би л таныг өөр танихгүй ч гэх юм уу? Санахгүй ч гэх юм уу? Арахгүй гэж айлгаж байгаа ч юм шиг сулхан хэлээд санаа алдв. Өнгөрсөн улирснаа санах гэж би ихэд хичээсэн боловч санаанд юу ч орсонгүй. Нилээн сэргэлэн байрын нүдэн дулаахан энэ шар хүүхэнд нэг л сэтгэл татагтаад байгаагаа би мэдэж байв. Харин ам бүлээ шууд танилцуулж нөхөргүй гэж хэлсэнд нь жаахан жийрхэж таньдаг гэд худлаа хэлчихвүдэ гэж бодон царайруу нь харахад шийтэмгээ заримг дуухан нүд нь хэзээж худал хэлж чадхааргүй шударга санагдна. Үдшилэг тараад би таныг төхүүлж өхөө гэхэд та бас л нэг худлаа хэлээд үзье гэж бодов.
Гэхдээ би тулгамдан би нэг эсэл хөдөл хэлэхгүй. Зун хамт кино үзье гэж надаар хөөрхөн тоглосон шүү та. Тэр үед чинь үнэндээ чухал ажил гараад бид чинь цэргийн улс болохоор гэхдээ яах вэ? Та намайг хичнээн ч хурсан болно. Би гомдохгүй. Гэхдээ түүний амн халж зориг орж байна гэж би бодов. Чи үнэхээр намайг танина гэж юу? Ятач гэсэн хоёулаа сайн танилцъя л да. Та ч маргааш явах болохоор зоригтой байх шивтэй. Танилцсан гутал та намайг шууд жигшиж эхлэнтэй гэлээ. Сергей Михайлович, Наташа хоёр намайг дамжиглан үдэрмж эрхий хуруугаан гоцойлгов. Тэр орой гертэ хөрөх замдаа жолооч амбуцааж цэнцүрэнтэй хамт явган явлаа. Энэ хүүхэнтэй хамт амьдрна гэхэд даанч зан ашиг нь сайн мэдэхгүй юм да. Хөгширсэн хойноо дэми юмтай оролцолчих үедээ гих зэргээр өөрийгөө цэнэн бодож байтал цэнцүрэн яриаган урсгалаа. Та намайг мартсан байхын зөвөө 10 хэдэн жилийн өмнө та манай энтгийн барилга конторт ажиллаж танайх барилгын ажилчдын сууцсан байсан шүү дээ. Манайх нэг байранд байсан. Тэр үед би баг байж уулын холбоонд ажиллаж байсан л та. Гэснээ төгдрэн санаж байна уу? Би танд нэг захиа өгөөд гэхтэн сая гинэт санаанд орж өө нэрэ тийм тийм гэтэл миний үгийг тасалж танад хандармаагүй дандаа ирдэг байсан. Уулын надаас тийм олон ихч биш боловч тэр үед хандармаагүй их л том хүн шиг санагддаг байсан. Гэхдээ би бүр хэлэхч үг олдохгүй амаа өдөөлчихсэн юм шиг бантан дэмэл тэр нөгөө гэтэл тийм ээ тийм гэж зөвшөөрч байлаа. Цэнцэрэн нөхрөөсөө хоёр хүүхэдтэй бэлэвсэр чоцроод хэдэн жил болж байгаагаа ярьлаа. Би өөрийгөө барих төвчээрээ үнэхээр алдчихэ. Өөдөө онголгож оронгууд гэрлээч асаалгүй цэнцэрэн тэврэн өнсөв. Цэнцэрэнгийн хацар дээгүүр халуун нулимс урсаж үг би мэдэж байлаа. Бид хоёр удаан тэврэлтэн зогсов. Чамта заавал эргэж ирнэ гэж би шивнэлээ. Үнэн л байгаасаа гэж итгэж ядан хэлэхэд нас тахын худлаа хэлдэггүй юм гэж тоглоом хийн хэлэхдээ өөрөө ч инээд алдчихв. Цэнцэрэн миний хацрыг илж чамайг зэрэгт явснаас хойш хэдэн сарын дараа би барилгад ажилчнаар орсон. Гол нь чамайг л зэрэгээс халагдаад барилгадаа ирэх юм гэж гордож байсан минь тэр л дээ. Яванда ажилдаа сонирхол минь нэмэгдэж барилгын ажлыг өөрөөс чинь дотоогүй хайрладаг болсон. Өөрөө чинь хийж байсан ажил болохоор л тэр байх та. Анх энэ дэрэнгүйт чинь л таньсан. Дараа нь уулзах тайлан болгож электрод гуйж очисон. Гэвч чи намайг танаагүй. Ганцаар байдгийг чинь сонсоод цайны суу аваачиж өгсөн минь тэр. Хүн сайн болчихно гэдэг хэцүү шүү гэд уртаар шүрсэлтлээ. Энэ л үгс зүрхэнд минь нэг их шивнэн хандармаг сангалцах өөрийнхөө сэтгэлийг цэнцэрнгийн ярсантай зөэрлэн батлаа. Би өглөө танад очиж ээж хүүхдүүдтэй чинь танилцсанаа. Тэгээд чи ярих юм их биэлдэ гэд гэрлэн асаа. Саявтар гаргаж хадсан хандармагийн зургийг цэнцэрэн харж байснаа. Хандармагийн багын зургийг отов болтол хадгалсаар л явдг юм уу гэлээ. Тийм ээ. Хөөхтөө хандрама гэтэл бодол болон өрөөнд дотор хэсэг холхиж байснаа цэнцэрэн. Отооч мандж байгаа гэсэн гэв. Хэн хандармаг вэ? Хаан байдгийн гэж би бараг хашгирах шахам асуулаа. Би энэ үед өөрийнхөө болон цэнцэрэнгийн ямар болсныг мэдэхгүй. Эрдэнтед байгаа. Би нодны хавар дайрлцсан. Юу хийдгийг чи мэддэггүй гэж юу? Гэж надад цоргох мэт ширтэв. Ямар сайнтай л ингэж асуух вэ те? Барилгын өргөх цамхаг дээр ажилддаг юм билэ? Бас депутат, гавшгач, лут гинлээ. Хандармаа минь тэхэл ёста. Тийм л байх ёста. Эрдэнэт гинэ. Би замдаа дайрн шүү те. Яг уулзаж болох нэ. Хүний амьдрал гэдэг сонин шүү. Чи тэгэд хайг нь мэдхүү гэтэл цэнцүрэнгийн царай хүрэнтэн хоёр нүдэнд нь нулимс дүрч ирлээ. Үгүй цэнцүрэ чи бодооч хандармаа бит хоёр цэнцүрэн огол үсрэн хаалга руу ухс хийлээ. Хаалга тас хийж хайрах шажигнуулан гүйж одох хөлийн чимээ холдон холдох нь сонсогдлоо. Би хойноос нь гүйхч гэснээ чадсангүй. Ямар хүч зогсоосныг бүү мэд хаалган дээрээ зогтолсон хандармагийн зураг руу эргэж харлаа. Тэр шин
унтаж чадсангүй. Өглөө эрт Сергей Михайловичийн үүдийг балбаж ороход тэр юу болов гэж сандран асуув. Сэрэвч хандрамага олсон. Хандрама эрдэнтед байна гин. Барилгачин гин. Бас барилгачин болж. Яагав гандирсын хотын хандрама замда хоёлоо уулзнаа. Сансандан хүрч шүү гэж сэтгэл хөдлсөнд хэлэх үгэч эвлүүлж чадалгүй төгтрлээ. Өглөө нь бид явах бэлтгэлэн хийж цуваануудыг зохион байгуулан цэнцрэнгийн гэрэг мэдхгүй учир яадгийн билээ гэж бодож байтал нэг хүүхэн захаа авчирч өглөө. Тэр захаанд та намайг үзэн ядаж жигшин зэвүцгтэн би хомдохгүй. Өдөө болтол хандрамаг бодон ганцаардж явдгийг чинь би мэдсэнгүй. Цэрэгт явсны чинь жил би холбоонд ажиллаж байхдаа хандрама та хоёрын захаах саатуулж холбоог тасалсан нь үнэ. Би үүнийг л танд хэлэх гэсэн. Өөрт чинь даанч хайртай байсан болохоор л энэ булаа хэрэгийг хийсэн. Энэ бол үнэндээ гинт хэрэг байсан гэдгээ тэрхэн үедээ ойлгохгүй л байжтэй. Өчигдөр орой би гинтийн их аз жаргалтай учирлаа гэж баярлаж байснаа л ёо гарч цагаатгашгүй хэрэгийнхээ төлөө өнөөдөр уйт гарах гонгт унхан тэр. Ер нь ч би заяа муутай хүн байхад таны амьдралыг бүрэн таран хийсэн хүн намайг та үргэлж харааж зүхэж явах болно гэдгийг би мэдчихвэ. Миний тухайд бол харин таныг мартах аргагүй. Таны төлөө явж л би барилгачин болсон. Барилгын нүрэг хөдлөмөрт хүчээ зориулснаас хойш би сайн сайхан бүхнийл тайтай яваа. За өөр юу ч бичгэвдэ. Өөр ихэн бүтэлгүй явдлыг би юу гарч халахлахгүй. Баяр та. Хүний дээд болсон сайн хүн цэрин та сайн яваарай. Цэнт сүрэн гэсэн байлаа. Учир явдал ийм байжээ. Цэнт сүрэн би жигсэн ч үгүй. Харин улмал сонин үлгэр шиг тохиолдол болох нь гайхал төрүүлж байлаа. Хүнийг хайрлаж явах ч сайхан. Хүнээр хайрлуулж явах ч бас сайхан. Хүний дээд сайхан хүн цэрэн гинэ. Олон ч сонсох магтаал биштэгэ. Бид хотын замд гарлаа. Маргааш нь зогсолтгүй явсаар үдээс хойш Эрдэнэт хот руу орж ирлээ. Төлөвлөгөө ёсоор тэнд ганцхан цаг саатаж хүмүүсээ хооллох ёстой учраас би хандрамата уулзах гэж явсаар хамаг цагаа барлаа. Сергей Михайлович бид хоёр хэд хэдэн барилга дээр очиж асуулаа. Арматур зангидж зогссон сахалтай хар хүнээс сайн байна уу? Тана барилга дээр хандрамаа гэж хүн бий юу гэтэл мэдэхгүй гэд хэд хэдэн юм хэлэх шиг болсон дуулдсангүй. Хэлийн ч ойлгосонгүй. Казахэр бидэнтэй ярихч завгүй байгаа бололтой ажилда улаар. Хотын өмнө захын шинэхэн барьж буй нэг хороолол дээр очиж сургалахад нэг хандрамаатай уулзлаа. Гэвч тэр нь өөр хандрамаа байлаа. Зөвлөлтийн хүмүүс л их байлаа. Орос, Украин, Гүрж, Чанту, янз бүрийн улс. Ёстой л нэг олон газрын 9 хэлийн ахтүс байндаа гэж бодогдлоо. Арай гэж ирсээр сургийн гарган орон сууцны бололтой ухсрамл өндөр барилга дээр ирлээ. Том цементэн хавтан дарцгийн дохойгоор 4-р давхрын давцан дээр буулгав. Бидэнтэй уулзсан залуу улаан дарцгаар дохин хандрамаагүй буугаад ирээч хүн уулзъя гэж байна гэж тэртээ дэргүй дуулдахааргүй газраас хашгирав. Тэр дарцгаар даллахыг харсан бололтой бүхэгнийхээ үүдэг онгойлгон юуг нэ гэсэн байртай харав. Залуу дарцгаараа дахин даллав. Гадуур хувцсан дээр комбинезон өмсөн болоод ч тэрв махлаг дуу гэлтэй дунд зэргийн нуруутай бүсгүй бэлэгэ нэг гартаа давхарлан барээд том цементэн хоолоо дээгүр дамжсаар ирж явлаа. Энэ бол 10 хэдэн жил зүрхэн дэнтэйч зургийг хадгалан мөрөөдөж явсан хандрамаа минь билээ. Би ухт нь нилээд дөхөж очиход надтай хэн уулзах гэ юм бол гэж надаас асуулаа. Харбар ажлын гэхэргүй цайвар дууцаарай. Баг зэрэг зангидсан цахлаан жигүүр шиг өнцгөлсөн хөмсг ухаалаг тайван нүд. Хайр сэтгэлийн минь алтан суврах, мөрөөдөл хүслийн минь гэгээ нар болсон гандирсын хотын хандрама миний өмнө зогсож байна. Энэ эхийн өмнө, энэ бүсгийн өмнө би сөгдөх учиртай билээ. Хатуу хөтөв амьдралыг туучин гэгээ хүсэлдээ хүрсэн халахын сайхан бүсгүй. Сайн байна уу? Би дуудвалсан юм.
гэж догтлон хэллээ. Өө гэж над руу дөхөж ирснээ гайхан зогтослоо. Би гар барээд таньж байна уу гэлээ. Отол таньлаа. Ямар сонирх хүн бэ гэж гайхам тайвнаар хэллээ. Сайн байна уу хамтар маань? Чамтай би ингэж уулздаг байжээ гэхэд хоолой минь зангирч байна. Харин их сони юм. За чи чинь ийм том дарга болоод хотдоо л байгаа юу? Ажил өндрөө. Чамтай л уулзах гэж ирлээ. Зав бахтай байна уу? Завч бах шүү. Харж байгаа үсттэй. Хүмүүс хүлээгээ зогсчихсан. Анх миний төсөөлөн бодож байснаас шал өөрөөр иймэрхүү янцтай уулзлаа. Хандар маа надад гомдож цөхөрсөн ч юм уу? Ингээд яваад ирсэнд баярлсан шинж огт алга байх шиг байв. Яриах өөрөөч төг таг гээд нэг авцалдахгүй. Зуурмаг зөөсөн машинууд ар өвөрөөр завч хөлөөгүй сүлжиж хажуухан талд гагнүрийн мотор түжигнэн тухтаач ярих арга байсангүй. Хүн минь том болсон уу? Энэ ч л 7-р анги. Чамтай их адилхан гээд хандармагийн хоолой чичрв. Хөөхтөч. Үгүй. Тийм болчих болсон билүү. Тэглгүүч яхавтай. Чэмин тэгээд сансанда хүрээ шивтэй. Барилгачин болоод сайхан байна гэхэд яхав ингээд л явж байна. Чамайг би мөн чих ботдох та. Би ч гэсэн ялхаагүй. Чи ямар ч сурахгүй хаашаа явсан нь мэддэхгүй алга болчихж байлаа. Хавд аймаг руу нах захын давтсан. Дараа жил нь баян үлгэд барилгын курс дорсон. Мөн эрт байна та. Их удачаа. Одоо тэгээд ажил хүнд байна уу? Гайхгүй. Юу нь хүнд байх вэ? Энд ирээд 3 жил шахан боллоо. Эрдэнэт хотын цоорыг тавилдсан хүний нэг юм биз дээ. Юу ч гэсэн гар бие оролцсон хүний нэг болох байх. Чамайг сайн явах чинь би сониноос мэдсэн. Зон чиний тухай найруулал гарсан шүү дээ. Аа, чи уншаа юу. Тэгээд надад захаа бичихгүй яасын. Яах чинь билээ дээ. Би захаа бичвэл 9 шитийн юм бичих болно. Авгачин үзчихвэл дэмий юм болно үү дээ. Гэснэ. Танах олон хөөгдтэй юу гэж санамсаргүй пал хийтэл асуулаа. Танах гэж асуултыг нь асуултаар хариулв. Хандармагийн нүдэн дээгүүр нулимс дүүрч ирсэнэ. Хэлхээн тасарсан совчиг бөмбөрөн онлаа. Энэ нулимс бол хилээгүй олон үгийг хэлж байгаа нь энэ билээ. Битгэ хойлда хандармаа минь бид сайн сайханд явна шүү дээ гэд би юу ярих учраач олохгүй. Сэрэж агач эхэлж чадаагүй байтал хандармаа нулимсан арчснаа. Чич захаа өгөлгүй таг болчихдог сонин хүн шүү гэлээ. Харин чи өөрөө захаа өгөхгүй болчихсон шүү дээ гэхэд сэмхэн урсах нулимсаа надаас нь цааш эргэлээ. Энэ караа яачих ба гэж давхрын дээрээс хүмүүс шаардангүй хашгиралдав. За тэгээд сүлд хууч хөөрөйдөө кран зогсчихоор бүх юм зогсчих гээд байна гэснэ. Барилгын чөлөөгөр харагдах саарл байшин зааж манайх тэр 3 давхрын хамгийн наацхын орцоор ороод 51-р хаалхан ч шүү. Инженер 60-тайх альвэ гэж хүмүүсээс асуувал хилээд өгнө. Заавал очиорой гэлээ. За амж бол очино гэд би нийслэл хотын цэг хөдлөх гэж байгаагаач дурссангүй. Сережатай уулзаач гэж хэлсэнгүй. Хээ балмагтан баяртай хандармаа гэхэд баяртай гэж огцомхон хэлэнгүүтээ над руу ихцлэн харж сэтгэлд хонгоштол нэг сайхан энэчхэд эргэж харалгүй цааш алхлаа. Толгомдаа хүүгийнхээ нэрийгч асууж чадсангүй. Олон тооны даацтай нүсэр том машинууд миний хажуугаар өнгөрөхдөө ажил саатууллаа гэж зэмлэн үглэх шиг нүржигнэ. Нэг мужаан залуу биднийг ажиглаж байснаа саял сэхэ авсан юм шиг ямар нэгэн модыг хичээн гүлэн хөрөөтөхөд хөрөөний дуу 60-тайх гих шиг сонсогдов. Хандармаа краны шатыг дамжин өгслөө. Би зогссоор л байв. Хандармаа бүр дээш хөрөнгөих өндөр өд нар өд яваад өг шиг санагдлаа. Хайр итгэлийн минь дархан шүтэ. Үнлэг сэтгэлийн минь хиймэр сүлд минь тэнгэртэй байна. Намайг дуудсан мөрөөдөл тэмүүллийн минь энэ нарыг л бурунгүй үйлс халахлаагүй харж сэтгэлэн гээгүүлэхийн тулд би өдий хүртэл ганцаардан шаналчээ. Одоо бол миний сэтгэл үүлэн хөөсөн хаврын тэнгэр шиг
цэлмэн сар усав. Тэр минь бүх ихтэн орхихоо өмнө эргэж харан зогсоод нэг гараараа над руу далаллаа. Би ч хандрамаага ийм өөдрөг яваад нь баяр хөргөж гараан өргөв. Манахны цува цагтаан хөдөллөө. Дайчид дуудуулцгаан хөгжил тэгж жигтэй. Сергей Михайлович маань амхалчсан Монгол дуу дуулж явна. Замын хижлүүр дээрс эргэн харахад зогсоо зайгүй сүлжих олон машин техникийн нүргэн дунд шив шинээр цогцлон байгаа Эрдэнэт хот талын цэцэг шиг алгалсаар хоцорлоо. Тэнд олон газрын аавын хүү зөвлөлт Монголын ах дүүс их хотыг байгуулж байна. Тэд бүхний дунд хандармаа минь би. Эмээгийн үлгэр зөнч байж. Бидний мөрөөдөлч зөв байж. Эрдэнэт хотын хандармаа бол Гандерсийн хотын хандармаа. Хувь заяа эхлээд биднийг харамгүй дасгаж, эцэст нь харин хайргүй салгаж. Гэхдээ амьдралд хамтран жаргаагүй ч гэсэн насан турш дээдлэн зүрхнийхээ зайд тээх уянгийн дуулал болсон хандармаа хэзээч надад байх болно. Энэ бол амьдралыг туулах та нээсэн сэтгэл зүрхний минь дархан цаацад ноён оргил юм. Хэрвээ Эрдний энэ уул үгүйсэн бол гагцхүү хайр инэрлийн сэтгэл дээр цэцгэлэн соёолох хүнлэг нинжин чанар бүхэн минь шүтээнгүйтэн. Сэтгэлийнхэн гүндэх сөрлөг энэ онгон дархан хайрхан өд өөрөөч би өлмий хүргэж үлзүрхэлнэ. Тэрээр танцаг ариунаараа зүрхнээ гэрэлтэн хөршгүй өндөртөө байхын заяатай. Гандерсийн сайхан хотын минь сайхан хандармаа минь баяртай гэж би сэтгэлдээ хэлж явлаа. Өдрийн тэмдэглэлээс 10 дугаар сарын 26 Улаанбаатар хот. Хүн хүнээ хайрлаж хайрлсан тэр сэтгэлээ он жилийн уртад зүрхэндээ тээсэр сэтгэлээ мөнхлөн нандинж түүнийхээ төлөө шаналн зоох сайхан ч гэсэн хэцүүхэн жам ёс байдгийг хандармаа надад ойлгуулсан юм. Хандармааг мөрөөдөж явсантайгаа чамайг зөөрлөн бодоход юм бүхэн ойлгомжтой байна. Цэнцрүүм. Хайр сэтгэл гэдэг амьдрал сайн сайхны зүг зөөрлөшгүй хүчээр урайлан дуудах ич шидтэйг би мэднэ. Хандармаа бол чамайг надтай уулзуулж, намайг Сирожатай учруулж, чи бидний хувь заяаг их барилгын ажилд нэгтгсэн үлгэр домгийн ч биш үнхэрийн өгөөж буян сэтгэлтэй Гандерсийн хотын сайхан бүсгүй гэдгийг л битгий мартаарай. Хүний амьдрал гэдэг шавхагдаж барагдашгүй сайхан бүхнэр мөнхөд байх буйныг бид ухаарм биширнэ. Түүнээс амсан жаргана. Зохиолыг бичсэн соёлын гавьяат зүтгэлтэн зохиолч Дамдаржагийн намсраа. Зохиолыг уншсан Ойдвийн Батсуух.